Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ. Улсын хурлын гишүүн цогтоотроос 2020 оны 5-р сарын 7-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хүний хамгаалагч эрхцэн байлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 3-р сарын 25-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж, эцсийн хэлэлцүүлэгт бэлдүүлэхээр хуульцсан мянган орон шилжүүлсэн билээ. 2021 оны 3-р сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед хуралдаан даргалагчаас өгсөн гүйцэн босруулагч чиглэлийг баримтлан Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 42-р зүйлийн 42-21 заасны дагуу зарчмын зөрүүтэй 2 санал, хүний хамгаалагч эрхцэн байлын тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар хуулийн төсөл хоорондын зөрчлийг арилгах шаардлага гарсан тул Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 42-р зүйлийн 42-23 заасны дагуу нэг зарчмын зөрүүтэй санал босруулан байнгын орооны хуралдаанаар санал оруулсан бөгөөд байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн дийлэнг холбох тэмцсэн болно. Хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн Алтан Уяг хуулийн төсөл батлагдсанаар орондоо хэрхэн нэмэгдэх, хүний эрхийн үнсийн комиссийн гишүүдийн тоог нэмэх шаардлагагүй талаар Улсын Их Хурлын гишүүндээ гамбат Монгол Улсад хүний эрхийн зөрчил гарсаар байгаа тул хүний эрх хамгаалах тогтоцоо босронгоо болох нь зүйтэй талаар Улсын Их Хурлын гишүүн энх хоёр хүний эрхийн үнсийн комиссийн гишүүд одоогийн орон тоогоор ажиллах бүрэн боломжтой гэж үзэж байгаа талаар Улсын Их Хурлын гишүүн Хэн Нямбаатар хүний эрх хамгаалагчийн үйл ажиллагааг улсын зорилгоор ашиглах эрсдэл үүсэх талаар Улсын Их Хурлын гишүүн Бямц цогт хүний эрхийн хамгаалагч нэрээр бусдын нэр дор алдар хөндөй гутаах явдал гарахгүй байх талаар асуулт асууж санал хэлсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олохын дэмжлэг авсан саллуудыг төсөл нэмт тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэлэг дис дараалал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саллын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэн гишүүдээ хүний хамгаалагчийн эрхцөөн байлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гэрч хорогчийг хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн талаарх хуульцсан байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саллыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.